Сайн мэцэн баатрын. За дайлын нэвтрүүлэг маань энэ удаагийнхаа дугаараар Хинтээ аймгийн дадал сүмэн дээр ирсэн байгаа. За өнөөдөр дайлах айл маань бол Алтай отохын дээр ирсэн. Дайлах гээд ирсэн чинь өөрөө ингэ дайлуулах гээд сууж байна. Тэр өнөөдөр бас ороохтой шүл, ороостой шүл. Ер нь бол бас энэ бурайд үндэсний хоол гээд хүмүүс одоо идээд сурцсан хоолоо бас дайлж байна. Энэхүү гоё хоол. Энэ хоол ямар онцлогтой юм бэ? Та нэг хайлт хэлдэг хүмүүст. Гол онцлог нь нөгөө манай нутгийн хөрсөнд ургадаг улаан будаг ясны шүл нь ясны чанд шүл гаргаж уудаг. Энэ нь болохоор манай суманд нөгөө тарайлангийн талбайд байдаг. Манай өөстөө ингээд маш их гаа их хэмжээний тарайны газртай. Тэгээд тэндээ тарайлсан улаан будаг авд сайхан цэвэрлж угаагаад тэгээд ястай буцалгаад ялзартал нь маш удаан хугацаанд. Тэгэхээр нөгөө ясны шүл нь маш их эмчилгээний журмаар дээр үеийн хүмүүс нөгөө энэ хоолыг маш их өргөн хэрэглэж ирснараа маш их өндөр наслалтай кальцийн дутагдал ямар нэг юм дутагдалд ордоггүй энэ их эмчилгээний зориултын хоол л доо. Хамтрагч үнхий бол. Хамтрагч Бодор Кэтрин. За та сайхан хаварч байна уу? Сайхан хаварч байна. За энэ жил их хүүтэй өвөл болж байна гайгүй юу? Энэ жилийн хойд харьцсангүй цагаараа сайхан дулаахан гоё өвөл болж байгаа. Аха. Ер нь тасгүй байсан саяхны жоохон цас байж байгаа молли уул нь ер нь мал тул яг тхий гоё цас байгаа. Гоё өвөл болж байна. Аха. Одоо бас хөтөн хотод чинь тэр олч тэр болгон одоо пицца эсвэл дахианы махч юм уу тэмхэрхөө мэдээд авахгүй учраас өнөөдөр би та нарыг пицца хийж тайлаа гэж хэлээд талж байна уу? Талж байна. За, энэ сумандаа аль пицаны газар байхгүй тий? Байгаа. Байгаа юу? Тэгээ хэрэг хитгүү. Тэгээд л баяр ёслол тэгэл. Тийм тэгээд төр сүүдэр мүдэр тиймэрхүү идэл дахиалгаар. Тан дахиалгаар хийдэг. Тий, тий. Солонгоч ээ. Би бодож ин л одоо бүгдээрээ ингээд ийм хоол идчихэр чинь одоо хоол идэхэр хүмүүс идэхгүй байж магадгүй тий. Тэгэхээр би өдөр та бүхэнд хийгээд тайлъя. Би гадаа гарч та нарын өдөрт би я чахотой танилцмаар байна. Юу хийдгийм бас туслая л да. Бас үзээ л да. Сонирхоод штэ тий. Гоё штэ. Яг уу гарах уу? Зөндөө штэ. Ажи зөндөө юу? За үзээ үзээ. Яг явж хийдгөө. Оо бүгдэрэг. Энэ өхөр нилээн том байна. Бүр миний одоо ингээ харж байгаа өхрөөс нилээн том байна. Энэ ямар ч үстэй бэ? Одоо энэ бол тэгээ манайхан ч нэг юм хэлээ нэг семтал чиглэлийн үлдэг ухсаа. Энэ өхрүүд ерөнхийдөө дундж өхөр нь багхгүй. Аа дундсээр нь хэдий хэвтэй вэ? Дундж өхөр нь 300 гарамтай. Ер нь хамгийн дээд тийг өхөртөг цэвэр хийдэг нь 500 хийдэг манай суманд бол гарч ирсэн тийм юм. Оохоо нилээн том юм биш үү? Одоо энэ хэд нэг өхөр болгоход нь 300 гарам хэрэг одоо Улаанбаатарын ханш одоо өөний ханшд хийлэн одоо 10 хэд нэгтэй үл тэгээд хөр нь 3 сая гарамтай. 500 хил татсан хөр тэгээд 5 сая 6 сая гарам хүрсэн. Оо за за за. Энэ өвснүүдээ хараа. Ингээд өөртөө хатцсан. Одоо их ажилсаг. Миний харж байгаасаа одоо тэний өвсний чадаа хатдах гэж одоо 100-ийн цаг нэг сарын хугацаанд бид хийж бэлдсэн шүү дээ. Аха. Зод тохноос бол манай сумын хувьд бол айдгүй байхгүй гол нь тэжээлээ сайн бэлдсэн болохоо юу. Тийм үү? Тэгээд давхад үлээ давхад бол асуудалгүй юм шүү дээ. Үлд үл ерөөс ажиллах. Мундаг ажилласан хүмүүс байна. Гоё байна. Зарим бөхрүүд бол ер нь жилд 2 удаа тоглож байгаа. Аа. Тэгээд манайх бол жилийн 4 үйлрэлд үнийгээ саадаг. Ер нь бол жилд одоо дунджаар 80 эд бөхөр тоглож байгаа. Өө зөө. Сайн ороод ирэхэд ингээд нүүдэн дээр нь нэг тоглолцсон шүү дээ. Тий. Үнийн үйлээ шинэ. Хэр их сүтэн юм тэгээд сүү бад маш сайн байна шүү. Ер нь хамгийн сайн гардаг үнэ нь бол ер нь 100 бол нэг саамда 8 литр гарна шүү дээ. Өдөрт 2 саа.
За одоо ингээд пицца эхлэж байгаа учраас энэ бас би сая сумаас дэлгүүр ороод материал цуглуулсан. А яа тэгэхээр та нарт өөртөө байна уу байхгүй гэдэг чинь мэдэхгүй юм чинь. Тэгэхээр энэ байгаа учраас нь пиццаг хийгээд үзүүлчихье. Тэгэхээр та нар гэсэн гэртээ хийчих боломжтой шүү дээ тий. За бид өн заагаад үгээ заяа. Яад үгээ гэхээр за хамгийн түрүүнд нэнийг нь түрүүд ингэч. Дороож. За. Дороож чинь. Энэ гурлын. За гурлын 200. Одоо хоёр шиг пиццанд ингээ 250 г гурлаар ингээ 500 г гурл. За ингээд энэ 450 г гурл багцаар хийцэн байгаа за. Тэгээс цаахар, даус. За тэгээд энэ болохоор 9-ийн тос. А энэ бол пиццанд орох зүйл. Би илүү дотор ногоо авсангүй. Тэгэхээр энэ нэг зүгээр ах. Тэгэхээр одоо энэ дээр хараа бүлэх ус. Бүлэх ус нэрэ дороожаа гээд за нэг халбагт орооч хийнэ. За. За тэгэхэд баг зэрэг сахар хийгээд. За сахар чихртэй байсан даа ч зүгээр. Ер нь баа нэг богрын борц гэдэг штэ тэр шиг. За баг зэрэг. Энэ юу вэ? За за энэ юу вэ? Би нэрийг мартал танаас ш. За энэс нэг халбагыг хийсэнсээ. Зин гэд хийгээд. За энэ халбаарахдах нь. Пицца ерөөсөл хөөчүүл тэгэл ер нь болох хугацаа нь 15 минут маш хурдан байхгүй юу? Хөөлөхийн тулд бүлээн усаар дуугаа тий. За ус чи ихтэх юм бол гуйлаа нэмчих. Тэртээ тэр гуйл илүүтэхгүй за. Бүгд нэмчих. Энэ багцаараа хэдэн грам ус. Энэ одоо 300 грам. Тийм баа. 300 грам. Энэ танаа л аяах шүү дээ. Тийм л дээ. Энд тэгэхээр хэдэн грам байна? Багцаар нэг 300 грам баг. Гур гурил шиг ингэж зоохгүй. Зоохгүй тийм. Зөөлгөн зураал. Тэгэл халуун газар аяач. Боло. Хойлон халуун чинь энэ нэг хайж үү. За хоёул одоо туслах материалуудаа бэлдээ. За энэ болохоор ингээм сэрэл сэр. Сэр бол хаасаггүй тий. Танад бол зарж байгаа шүү дээ. Зараад байгаа хгүй. Тэгэхээр чи би очиж үзээд. Чи пиццан дуртай юу? Ни хоёул пицца хийж идэггүй. Чи өрх үү? Чадах уу? Хэдэн настай вэ чи? Хэдэн настай л юм хөө? Хэдэн настай? Төрөө үгүй хэлий. Тэглэч. Одоо энийхээ та энэ жижигэр нь энийг нь өрөөш үү? Хамгийн жижигэр нь. Хамгийн жижиг шин талаа. Сашаа. Оо яг. За би өнөөдөр хянтай чи. Бүгдээрээ л хянтай гэдэг дуртай. Ер нь бол. За тэгээ загастын махтай, тунаа мунаатай хийчихэр бас хүм бас итэхгүй гэж магадгүй гээд хям сонгоод. Хамтрагч үнхийн бол. Хамтрагч Бодор Кэтрин. Та одоо хоёулаа хоёр шиг хийх учраас нэгийг та өөрөө хийнэ. За. Хевлээд. За би тань заагаад өгнө. Тэгэх юм бол амархан сурна. Гуур зурагч яах вэ? Тэгээд хүн болгон хийдэг ажил те. За тэ нэмкэн. За. Дуу одоо энэ нэмкэн хэрчээд. Ингээд. Цуцаар хэрчээд тэргүй за. Ингээд тамарна. За өгдөө хэдэн цаг тусгаа. Тэгэхээр 5 цагт л байна. За. Үлээ 5 цагт тасаад бид нэр чинь хатаа төлөөд нохны гэрэл зүгөө. Тэгээд малтай гарна шүү дээ. Тугал. Тугалтай хаашаа саадаг үнийн хаашаанаас бас төхрөөд үлээ өрт гаргадаг. Аа. Тэгвэл нөгөө шанда багаад шигээд доор дэвсэн бууцны ноор нь хөлдөн. Тэгээ баса бутлын түүхэд хэцүү болно. Дараа дараагийн ажил нь хэцүү болдог. А тэгэхээр эрт гаргаад тэгээд нөгөө гаргасан олон дөрөв хашааны өхрийг гаргачихвээ. Тэгээд тэр өхөргүй хашааныхаа басыг түүсээр эдлэх нь гээ болдог байхгүй. Тэгээд тугалтай үнэтэй хашаа хоёр хашаа үлдэнэ. Тэгээд гээ өөрчлөхгүйгээд. Миний хувьд л тэгээ баса зүучээд орж ирж галтагааны хайр дээрээ цэвэрлээ ороо ороогаа түүхтэй босолж нуугаа шүтэн нуугаад цагийн дараа хүмүүс цагийн уулзах тэгээд цэцэрлэгт нь авч явж шүү дээ. Аа яа яа. Аа гоч юм. Аха. За, одоо юу н хараа?
гул маань хөөж ин. Гэтэ одоо бүгд хоёлоо юу бэлдсэн мэ гэхээр бүгднгийн хилдэ тавьцсан. Одоо энэ хар өнгөтэй олив. За энэ нь таасаг байдаг шүү дээ. Олив. Энийг зүг дээр нь өнгө оруулах зорилгоор ингээд хоёр хоёр ширхэхээр ингээд хэрчин. Аа. За ингээд л өрнөгчтэй дэнд. За би энэ хонд нь гурлаа. Бүжгнүүлхөө. Та тэгээд энэ яг хоёр хоёр өрнө гэж. Би тэгээд гоё. Наад чинь болохоор өнгө оруулдаг байхгүй юу дундуур нь. За энэ фишингийн гайхамшиг надад их таалагд. Фиш эстэй эстэй. Үнэхээр амар таалагд чинь. Гала цаашаага бас жоохон болохгүй бол хоёр нэг нь таарч юм уу? Заагүй юу? Аа яхаа зүгээр би гарц юм уу? Бүгнэ. Яан чи хөөсөн байна. Гой хөөсөн аа зүгтэй тий. Би танд хэмжээгээр нь тасалж өгнө. За. За та гараа эхлээд ингэн. Шууд 9-ийн тасанда дүрээд зүйтэй. Дүрээд гэдэг. Энийгаа одоо таслана. Эхлээд. Гараараа тасл. Гараа таслөө яг дайлахчаа үнээр хөндөө бас давхар юм зааж өгөөд штэ энэ чи. Тэгээ бас нэг зүгээр дайлаад өнгөрөхөш хөндөө юмаа заагаад өгчөөд бас эн чин дараа дараад нь баяруудаар хүүхдүүдтэй хүмүүст ихтэн дайлаад тэгээ та бараг таны пицца гэдэгэд хүн болон гуудаг болно штэ. Тийм үгүй юу? Одоо ингэ гүцэн гэсэн үг заах уу? Гүцэн. Тий, гүцэн гүцэн. За минийх том ухраас тэгээ тамар навч. За одоо энийгаа одоо чи ихнээсээ таслаад. За ингээ одоо хөвшүүлж өгнө хойлоо. Энд гол нь хараа. Таны гол ч юм биш үстэй зузаан байгаа даа байхгүй юу? Гол зузаан байхаар ингээд хоёр цаг захруугаа ингээд голоо гаргачих. За. Ингээд оо яах вэ? Жохоо ахих юм болгох болно. За. Энд дэр хэр төлөгддөг вэ? Энэ. Гаг үстэй. Тэр нэг гол төлөгддөггүй те. За одоо ингээд ийм болцсон байгаагаа хойлоо. Сэрэгэр хатгаж өгнө. Нүх гаргана. Хи одоо төгөй болохгүй үднэс агаар оруулахын тулд тойлоо. Яах вэ гэхээр? За танд би нэг сэрэ бэлдсэн баз. За. За одоо ингэ тараа. Чуд ингэ. За одоо энэ дэр хоёлын хамгийн суур доталт нь энийг яаж хийсэн байх вэ гэхээр томатн дээр кеч бичтэй. Тэгэхээр нөгөө томат маань өөр нэгэн гашуун учраас зөөлхөн тул. Тийм зөөлхөн тул ингэж хийчих. За одоо натга албахаа. Бүтэн тараах юм. Бүтэн тараа. За ингэж тараагаад өгч. Бүгдийн сайхан тараач. Сонирхолтой байна уу танд? Сонирхолтой. Гүргөөстэй ингэж. Амархан ч байгаастай. Амархан байна. Хүмүүс их хэцүү гэж бодоод идэг юм аа энэ чинь. Та ер нь энийг бол зүгээр ингээл зовоод газар л хийдэг гэж ойлгоод байгаа болохоос яг ингээд хийхэд амархан. Одоо энэ дээрээсээ сэрэ ингээд шууд тараагаад өгнө. Бүгдийн жигт эхлээд хамгийн түрүүнд нь сэрэ тарах байлаа. За одоо энэ дээрээсээ хямат хорилцоо. За. А хямат хорилнаа ойлаа. Та өөрийнхөө дураар ингээд дээр нь би болохоор ингээд зайтай зайтай тавьчих. За. Тэгээ хүүхд маань пит юу идэе гэдсэн яг л таарж анги болж хүрхээр хэмжээтэй болохоор нь тоохгүй идүүлээд байгаа ч тийм. Та нэг заадаа ингээд харуудаа дундуур нь гişгт гэдэг чинь. За. Ингээд ингээд яг миний хартаа. Аа. Баярцаад. Гэл тавиад байна. Зүгэс гас гас гас. Жичгэн юм ичиж би шин том юм хийгээд байгаа ч тийм. За хотлоо. Одоо энэ дээрээс маш бага хэмжээгээр заяо. Дээр нь зүгээр ингээд хараа. Зүгээр маш бага хэмжээгээр ингээд цацсан шүү одоо. Ингээд цацсан хараа ингээд. Аа ингээд тараа. За болсон. Энд ингээд энэ хэмжигт хүмээр. За одоо хоёул одоо надад чинь 50 гал дээр. За. За. За 50. Явъя. За. Айго, амар гоё. Би бүр ингэж хэлмээр санагдацсан юм аа. Наа чи бүр сүртэй болсон заяа. За одоо хойлоо. Дээр нь таглаагийн тавина. За.
хараа, манай солонгогч хийсэн зөөхий. За солонгогч нь зөөсөн зөөхийгөө би амттан бэлдээгээд оо я хайр юм нэг чи. Амттан бэлдээгээд би өөрөө энэ бичээнийг хийгээд аваад ирсэн байна. Өөрсдөгийн дайлчи өөрсдийн зөөхийгээр өөрөө тэр нь хамгийн гол нь дайлтандаа өөрөө итгэх гээд байгаа хөө зөөхийгөө. Гол нь тэр штэ. Ерөнхийдөө л ийм амттай байд юм аа. За. Тийм ээ. За бүгдээрнээс нь ингээл бас бас кремний уулт нь шаардлага байхгүй заа юу. Тэр. За одоо ингээд пицца ч юм болоо тэр хамт та. Дээ заа юу. Компот энэ дээр. Аа, гүзэлсэн компот тавьж болно за. За. Өндөртэй дөрвөлж юмстай ойлж байгаа юм чинь. Аа. Ингээд яврагч. Гоё яваа. Сэрхэ. Ингээл нэг хамт та. Гэртээ хүн ирэх юм бол ингээл дайлчулж шүү дээ. За амттан маань бэлэн боллоо. Ширээн дээрээ тавьчих. Одоо ширээгээ цайлаа. За. За тэгээ ширээгээ цаад. Тэ, солонгогч. Хүмүүсээ дуучих. Би цаач болчихлаа. Манайхан анхаалаа дээр би цагаа. Анхан байгаа зү. Хаа, уг нь амар гоё чарж гнаадах юм. Тэ. Шатж гнаач амар гоё юм л та. Аа, ямар хэм байгаа зү. Уг нь. Тэ. Аа. Манай хүүхэд байдгүй те. Төрөөнөөс хойш гүйдсэн хүүхдээ. Айлд гоё болчих юм. За хамттангаас эд бас даа нэг хаал ээ. Энэ удаагийн дугаараар Хинтээ аймгийн дадал суман дээр ирсэн байна. Тэгээд онцлоод малчин одоо бурайд айлда алтан гадах юм даа ирсэн. Өнөөдөр дайллаа, мөн дайлууллаа. Тэгээд ер нь бол бурайд хүмүүс маань их ажилсаг. Тэгээд цэвэрхэн аж ахуйч. Тэгээд одоо ер нь бол ажил хийдгүй хүн гэж ер нь энэ дотор алга. Тийм учраас одоо ингээ үүдээр нь орж ихэд хүртэл мэдэгдэж байна л та. Аа хадлагаа зөвсөн. Цан тэгээд гэр орон цэвэрхэн ажилсаг өдөр тутамдаа ингээд маш хийж бүтээдэг юм. Ажилсаг хөдөлмөрч хүмүүс байна. Энэ хүмүүсээрээ маш бахархж байна. Тэгээд энэ удаагийн дугаараар мэдээч хэрэг бас ийм хүү Монголын аж ахуй баг зэрэгчсэн харуулгыг зорж өнөөдрийнхэн дугаарыг хэлээ. Ингээд тун утахгүй дараагийнхаа газар очиад шинэ дугаараа гаргах учраас тэр хүртэл тэр баяртай та бүхэн маань надтай хамт Монголынхаа үзэсгэлэнт газраар аялаарай.